Ятхтай дуулах ямар уянгалаг байдгийг, яагаад тийм яруухан дуурдгийг алдарт адар сүрэн түмэн дэмбэрлээс эхлээд цэрин чимэд үлзий орших гээд олон гайхамшигтай дуучид бидний зүрх сэтгэлд оногшуулан үлдээсэн. Монголчуудын дуулах дуртай дуу бүхэнтэй хоршин зохирч үндэсний химээ нэрлэгдэх болсон энэ хөгжмийг хөгжлийн шин шатанд гарган ирж тоглоочийн ур чадварт бодиттай шинчлэл хийж дуугаралт хим химнлийн хувьд сонгодох хөгжмийн төвшөнд хүргэн Монгол хөгжмийн гайхамшиг Монгол хөгжимчний тоглох ур чадвараараа дамжуулан Монголын язгуур урлагийн гайхамшигийг дэлхийд таниулж яваа хосгүй авиастан ховорхон мэрэгжилтэн бол нэрт ятгчин Хөгжим бүжгийн коллежийн багш Монгол улсын соёлын тэргүүний ажилтан бүх урлагийн тэргүүн дээд гоо марал шагналтан Чулуунбатын мөнх эрдэнэ. Ер нь ятгал сайхан дуушлыг төрүүлдэг гэж ярьдаг л да. Одоо манай Адар сүрэн, Ардын жүчэн, Түмэн Дэмбэрл, Гавьяа жүчэн, Үлсийн орших. За тэгээд сүүлийн үед бол Мөнх Бат Бурмааг сайхан дуучид гарч ирж лээ. Сэрэн чимэд гэж Мөнх Баяр гэж сайхан дуучид байлаа. Тэгээд энд бол бас хүмүүсний тийм ойлголт байсан да. Ятг гэдэг бол нөгөө намуун зөөлөн дуутай учраас ер нь л гэрийн хөгжим, дуучныг дагаж хөгжимтэй хөгжимсэн ойлголт байсныг бол манай хөгжимчид эвдэж гаргаж ирсэн. Тэр дундаа Мөнх Эрдэнэ энэ төр мих маш ховь нэмэр оруулсан гэж боддог. Хөгжим бүхэн өрийн гисэн өнгөтэй байж тэрэл өнг Тэрэл ая ихшгэрэн хүмүүний сэтгэлийг уйраан уйсгадаг. Тэрэл өнгийг сэргээж, гайхамшигт ая аялгууг нь зүрх сэтгэлээсээ амьлуулан амьдруулах тийм ур чадвар ухаан сэтгэл заяасан хөгжимчин байна гэдэг тэр бүр хүссэн бүхэнд олдоод байдгүй ховорхон заяах бурханы бэлэг. Мөнх Эрдэнэ яг л ийм бэлгийг хүртсэн байглаас заяасан төрмөл авиаст. Монголын ялангуяа үндэсний урлагийг хөгжүүлэхэд ийм багаасаа, ийм залуугаасаа сэтгэлээрээ одоо нэгдэж тэрний хий хичээ гэсэн бодол одоо сэтгэлд нь шингэж, бүрийн шингэж чадсан тийм их сайхан хөгжимчин, яруу хөгжимчин, их ирээдүйтэй хөгжимчин, хөгжмийг өөрийнхөө сэтгэлд оюун ухаандаа багтааж чадсан тийм сайхан уран бүтээлч охин байгаа юм штэ. Юрос хөгжимтгэл гэж төрсэн мэт торгон мэдрэмж гайхамшигтай авьяастай энэ бүсгүй баг байхын л дуулж бүжиглэх дуртай гитар тоглочдог хаан дуу хөгжим бүжиг байна тэнд явж байдаг хав ойрынхныхон хайрыг татсан адтай сэргэлэн охин байсан гэдэг. Баг сургуульд байхдаа гэрийнхэндээ ч хэлэлгүй өөрийн сонирхолоор хүүхдийн ордны ятгын дугуйланд явж эхэлсэн нь түүний ирээдүйн их ятгч болох их замын эхлэл болсон юм. Мөнх Эрдэнэ 1988-аас 1994 онд Хөгжим бүжгийн коллежийн ятг хөгжмийн ангид суралцсан төгсөж, төгсөх курсын оюутан байхдаа сургуульдаа багшлан, мөн Монгол улсын морин хурийн чуулгад ятгч наар Улсын ардын дүүжгийн чуулгад гоцл хөгжимчнөр тус тус ажиллаж байсан нь түүний ямар их хичээл зүтгэлтэй, мэрэгжилтэй дуртай, хөгжимдөө хайртайгийн томоохон илрэл үзээ. Мөнх Эрдэнэтэй уран бүтээлэр миний хувьд бол их хэртэл ботсон да. Хөгжим бүжгийн сургууль дөгж элсэж ороод нэгдүгээр ангийн оюутан байхад нь би ятгах зориулсан Санхио гөлөм гэж миний нэг гоцл ятгын гоцл байдаг. Тэр бүтээлийг анх хөгжимжүүлд Виктория уран бүтээл одоо ингэж одоо энэ хөгжимчнтэй би танил болсон юм байна. Ингэж урлаг түүнийг эргэлт буцалтгүй өөрийн хүчит эргүүлгэндээ татан оруулж тэр цагаас хойш түүний амьдралын агшин хором бүхэн Хөгжмийн төлөө, Монголын урлагийн төлөө, тэр дундаа үндэсний урлагийн төлөө зориулагдаж,
Олон он жилиг тэр хөгжимтэйгөн хайртай ятгатайгаан өнгөрүүлж хорвоогийн бүхий л жаргал зовлон хөгжмийн ихшгээр зөөллөн явна. Тэр ирээд оны ихэн үеэс л ятаг гэдэг хөгжим өөрөө монголчуудын энэ оюун санааны илэрхийллийн бас нэг том баталгаа юм байна гэдгийг бол мэдэрч эхэлсэн. Яг тэр үед хөгжим гэж энэ сургуульд суралцсаж тэр сэтгэлээр оргилж төгссөн одоо гарамгай хөгжимчний нэг бол Мөнх Эрдэнэ байгаа юм. Мөнх Эрдэнийн намтар ажиллаж хөдөлмөрсөн он цагийн товчон маш товчхон. Нэг зүйлд тууштай байхын үлгэрийг үзүүлж өнгөрсөн олон он жилийг тэр зөвхөн хөгжмийнхөө төлөө зориулсан. 1996 оноос Ардын хөгжмийн эхшиглэн хамтлагийн урилгаар Европын олон оронд айлчлан тоглож, Монгол үндэсний урлагийн гайхамшгийг таниулан сурталчилж чадсан. Ид сайхан залуу хөгжимч ингээд гялз хөгжим бүжгийн сургуулийг төгсөөд ятгчин гэж тэр явах үедээ баруунд очиж тоглож 10 хэдэн жил тэнд өөрийнхөө хөдөлмөрийг зарцуулсан. Энэ үе бол Мөнх Эрдэнэ дахин нэгийг бодуулах, дахин нэгийг санах ийм үеийг би болсон бах гэж би бодож байна. Ажил мэргэжлэрийн урлаг татагдсан бүсгүй амьдралаач ус урлагтайгаан холбож нэг санаа бодолтой монголон гэсэн сэтгэлтэй их хуурч гам пүрэвтэй гэр бүл болж тэд хамтдаа 2000 онд бүрт хамтлагийг үүсгэн байгуулж герман улсад үйл ажиллагаагаа явуулан дэлхийн 20 гаруй улсад аялан тоглолтон хийсэн. Учирах ёстой хүмүүс учирдаа гэдэг. Үнэхээр л хувь тохиол тэднийг учруулсан. Нэг үгээр хэлэх юм бол урлаг тэднийг холбосон юм. Хүний нутаг гүний хошуунд тэд амьдралын бэрхшээ саад бүхнийг хамтдаа даван туулж, их орноон гэсэн сэтгэлээр их урлагаан сурталчлан таниулж, ихч цаг хугацааг өнгөрүүлж, илүү ч ихийг сурч мэдэн ухаарсан хэмээн дурсан ярьдаг. Тэд мэрэгжилдэн үнэнч, Монгол дон илэгтэй, урлагийн хүмүүсийн туулдаг тэрл амьдралыг туулж, Монгол улс гэж хаан байдгийг германчууд мэддэггүй байх тэр үед хөгжмөө үрээд л харийн нутагт очиж байсан түүхтэй. Гэхдээ тэд зорилгоон биелүүлэн Монгол улсыг, Монгол урлагийг сурталчлан таниулах их үеийн төлөө хувийн жаргалан умартан хүний нутагт олон он жилийг үдсэн юм. Монголын одоо үндэсний уламжлалт хөгжмийн зэмсгээр дэлхийд дахинд Монголын орчин цагийн хөгжмийн урлагийг хөгжмийн зэмсгийн түгээн дэлгэрүүлэх сурчлахад бол одоо үнэхээр хөвнөмөр орсон да. Хилийн шиндад амьдарч байсан хугацаанд их том оркеструудад тоглож байсан. Германы Кёльн хотын тэр оркестртай, Америкийн нэгдсэн улсын Стэнфордын тэр том оркестртай үндэсний хөгжмөрөө тоглож Монголын хөгжмийн зохиолтын гайхамшигтай сурвалсан бүтээлийг аяслаг чадвартай хөгжимчин хөгжимдэж ятаг гэдэг хөгжмийн гайхамшиг бас тэнд харуул. Тэр уян налархай, найдан тэр хөгжим ямар ч бүтээлийг яаж тоглож чадгийг харуулдаг юм хөгжим чинь. Mongolia. Алтай папурисе. Кух трогондл. Чингисхани мори. Борте моғул милли мусика гурухи ижро этади. Thank you.
Европод нэгэн олон жил Монголын ардын урлагийг сурталчилж амьдарч ажиллаж яваад мөнх хэрэгтэн он ирсэн. Ирээд бол одоо тэр явж байгаа үедээ бол тэнд одоо Европын нэр хүндтэй том том симфон оркеструудтай соолны концерт тоглож Монголын одоо уран бүтээлчийн чадал чансааг одоо Европын өндөр зэрэглэлийн үзэгчдэд таниулж багтуул бишрүүлж өгсөн. Украин улсын одоо Сапоро шотын симфон найрлагч мэт бүр гоцлон тоглож гисэн. Би бол яг тэрэнд бол хамт явжсэн тэр Сапоро тухайн үед бол барокко болон авангард гэсэн тийм хөгжмийн фестиваль болсон. Тэр хэмжээнд бол яг Мөнх Эрдэнэ Чинц Нурган Ятуу Хөгжмийн концерт бол тэр симфон найрлагчтай тоглож гисэн. Тэгэхдээ бол би хажууд нь хамт бид нар хамт нэг командд явж гисэн. Тэгээд ингээд тэр симфон найрлал хөгжмөнтэй тоглоход бол тэр симфон найрлал хөгжмөнтэй хөгжмөстөнд бүр ингээд биширцэн. Тэгэл дараа нь хамгийн эхэнд хаалтын өндөр бол Мөнх Эрдэнэ бол аяга олон дахиж анкораг л дахин гаргаж ирж явсалж байсан. Тэгээ хөгжмчин болгон бүр ингээд цэцэг өгөөд. Би бол тийм бол бод амьдрал бас харж байгаа гэдэг. Үнэхээр тэр хөгжмчтэнд оркестртай хамт тоглож байгаа хөгжмөнтэй бүгд тэр бүр баярлал. Тэр урж авч үнсэл цэцэг өгөөл хүн болгон баргалж. Би бүр үнэхээр тэгж бат ихэд бас бүгд тэр үнэхээр бахархаж байсан шүү. Миний ятгын концертыг хамгийн эхлээд Украинд Донецкт баха. Улсын филармоний найрлал хөгжмөнтэй хөгжмдсэн байдаг. Донецкийн удирдаачаас надад дараа нь захаа ирж байсан. Таны хөгжмийг украинчууд бол гайхамшигтай сайхан хүлээж авлаа. Ямар сайхан одоо хөгжим бэ? Ямар сайхан хөгжмийн зэмсэг юм? Тэгтээ монголчууд ийм авьяастай хөгжимчнийг төрүүлж чадлаа гэж юу гэсэн үг вэ? Тэгэхээр тийм үнэлгээнд хүрнэ гэдэг бол энэ бол хөгжимчнийх том чадвар л та. 2009 оноос тэд эх орондоо иргэн ирж уран бүтээлэн туйрын суурьсан ч урлагийн хүний цаг завгүй бусдын сайн сайхны төлөө өөрийн аз жаргалан хугассан тэрэл амьдралын жаргал зовлон дундуур туулсаар туучсаар яваа. Түүний урын сан тун баялаг. Ятаг хөгжим зариулсан концертууд Монгол үндэсний хөгжмийн болон бусад төрөл зүйлүүдтэй сонгодог хөгжимтэй ч хоршин тоглодог хөгжмийн найруулга олон бий. Монголын уй уйн нэртэй хөгжмийн зохиолчдын шилдэг гоцл бүтээлүүд түүний урын санд онцгой байрыг эзэлдэг. Манай хөгжмийн зохиолчдын бас энэ ятаг хөгжим зориулсан бол нэлийн олон концерт бий. Тэ мөн л өөр өөрийн өнг аястай, өөр өөрийн дуурсал хэмнэлтэй бас сайхан бүтээлүүд байдаг. Энэ үгдийг Мөнх Эрдэнэ бол бас ингээд чадварлаг тоглож, за мөн ер нь Мөнх Эрдэнэний тоглосон хувираар буюу тийм ээ энүүгээр бол бусад хөгжимчдүүд бол бас үл хөдлөн дуурайл тоглодог. Ийм учраас бол манай Мөнх Эрдэнэний үнэхээр хосгүй энэ авьяастай одоо чадварлаг байдал нь бол Монголын хөгжмийн урлаг, үндэсний хөгжмийн урлаг, тэр дотор хөгжимчдийн за хөгжмийн бүтээлийг олсруулахад тийм ээ тэр хөгжим зориулж бүтээл тойроход бол маш том хувь нэмэр болж байгаа. Манай энэ цагийн арга байхгүй гарамгай хөгжимчин мөн ээ гэж одоо би бол одоо хүлээмжшэрдэгөө. Манай симфон найрлалт хөгжимтэй бас одоо хятадын одоо алдарт одоо хос эрвэхэ гэдэг одоо энэ бүтээлийг одоо ятаг хөгжимдөө одоо хөрвүүлээд энэ бол юу дэлхийд одоо тэгэж яг үндсэн хэлбэрээр тэр хос эрвэхэ бол хөрвүүлж тоглосон юм бол бараг анхных гэж хэлж болно л доо. Яг тэгэхээр энэ бол хийл хөгжим зориулсан ийм сайхан хөгжмийг одоо өөрөө хөрвүүлээд нөхөр нь одоо гамбар бол сайхан одоо тэр маш чадварлагаар хөрвүүлсэн байна. Тэгээ энийг бол симфон найрлалтай хөгжимтэй тоглоход бол яг л симфон найрлал хөгжим хийл хөгжимтэй тоглож байгаа метр ийм сайхан гоё өндөр хэмжээнд одоо тоглосон. Тогсон зохиол бүтээл бүр нь ятаг хөгжмийн хөгжилд тодорхой хэмжээний ахиц дэвшил гаргасаар тоглоочийн ур чадвар, техникийг өндөр төвшөнд авч ирсэн түүний хөдөлмөрийг үнэлээд багшгүй. Thank you.
ятаг дээр хос ирвэхэд тоглоод завсарлаад сайхан уран бүтээлчтэйгээ уулзаад ярьж хахад үнэхээр чадварлаг юм а. Энэ охинд л нэг юм зориулж ивэхгүй болохгүй нэ гэж манай хөгжмийн зохиолчийн сэтгэлийг хүртэл ингэж хөглж исэн. Хөгжмчний урт чадвар сайжрна гэдэг бол тухайн бас хөгжим зориулсан бүтээлүүд осорч байдаг. Уринсан. Сайн хөгжимчин байж ажвал бас сайн бүтээлүүд бас төрдөг жамтай. Мөнх Эрдэнэ ятгын эрдэнэсэд ятгачин гэж болж гарч ирснээр бол ятг хөгжим монголчуудын сэтгэлийг илэрхийлэх хүчтэй илэрхийлэл болохын хажуугаар ерөөсөн дэлхийн хөгжмийн ерөнхий хэлэнд шин аялаг оруулах, шин үг хэлэх, шин одоо үнэлэмж бий болгох хандлагыг бол Мөнх Эрдэнэ бий болгосон. Төвлөрөх орч хүний хувьд Мөнх Эрдэнэ багштай одоо 10 гаруй жил хамтарч ажиллаж байгаа хүний хувьд надад хувьд минь байдаг ганцхан л тодорхойлт байдаг. Тэр юу вэ гэвэл гоцлон тоглооч гэдэг энэ мэрэгжлийн өндөр чадвартай хөгжимчин 10 жилд магадгүй ганц удаа төрдөг байхаа гэж би боддог. Ятгын хөгжим дэхтэр арга барилд шин дуурслыг бий болгох, шин авиа ихшгүүдийг гаргах цоо шин технологийн төвшний ажлыг бол хийсэн, а өөрөө бол нотлсон байгаа. Эрэмский Корскгийн тэр хідэгний нэсэлтгэлийн кичин бол маш их техник шаарддаг нэг манай Мөнх Эрдэнэ анх ятгаар тоглосон. Азад болсон Малайзийн тэр олон улсын ятгчдын уралдаан гэрчил манай Мөнх Эрдэнэ тэргүүндээ чагналыг аваад тэр орноос Азийн ятгын хатан хаан гэж хүртэл өргөмжлүүлж явсан гайхалтай хөгжимчин дөө. Ятгын хатан хаан гэж одоо тэгэд нэрлэв. Бараг тавж одоо тэр чинь хүн төд дуртай нэгэн тийм ард юм тийм цол өгөөд байхгүй шүү. Тэр чинь хийж бүтээсэн онгод хэмэр нь цалгиж байдгаас хаш хийх бүтээх чадалтай тийм уран бүтээлчийг шил сонгож ард юм тийм хайрын одоо тэтвэн өргөж байгаа юм. Төрийн шагналт урлагийн гавьяц зүтгэлтийн шарвын ятг хөгжимд зориулсан бичсэн вариац хэмээх бүтээлийг хоёр ятг хөгжимд хөрвүүлэн тогсноор 2008 онд улсын ардын жүжигчин Мөрдөржийн нэрэмжит үндэсний хөгжимчдийн улсын анх дугаар уралдааны тэргүүн байрыг эзлэж байсан түүх түүний амьдралын бас нэгэн мартагдашгүй үе байсан. Нэгдүгээр арийн шагнал холбооны бүгд найрамд Герман усад уран бүтээлээ төрдөг бүртээ хамтлагийн хөгжимчин Чулуун Батын Мөнх Эрдэнэ. Ятгын хөгжмийн төрөлтөө нэгдүгээр арийг Чулуун Батын Мөнх Эрдэнэ эзэлж байгаа бол нэгдүгээр арийн шагналыг хөгжим үзэх хэрэгтэй гэж багшаа Ахта цолгон гадуур өгч байгаа нь бол харж байна. Хоёр талдан хоёр өөр тембертэй хоёр ятгыг байрлуулчаад тэр хөгжмийн цохолдыг тоглоно гэдэг бол тийм амар юм биш. Маш хүнд. Хаан ятг дээр бол одоо тэр ер нь тоглож болох одоо ятг дээр тоглож болох бүх тийм одоо цохилт одоо аккорд тийм ээ эдрийг бол маш их гарамгүй авчл тоглож байгаа. Ингэснээрээ бол Монголын одоо энэ ятг хөгжмийн Монголын үндэсний хөгжмийн зэмсгийн тоглооч нарын ур чадрыг дэвшүүлэхэд маш их чухал нэмэр болж байгаа. Мөнх Эрдэнэ тоглосон дарсан тэр олон нот болгон аялуу болгон тэр хүний сэтгэл зүрхэнд ингээ гайхамшигтайгаар хүрдэг. Энэ бол бас өвдөмчийн хүний маш одоо том одоо юу гэдгийг шин чанар л да. Өөрөө зөвхөн тоглогч биш. Өөрөө тухайн хөгжмийг дахин тэр хөгжмийн зохиолчоос илүү өөрөө дахин судал, дахин импровизац гэдгийг хийдэг. Импровизац хийж тоглодог нь бас их гайхамшигтай. Энэ бол бас хөгжимчин болгон тэр болгон заяагад байдаг авьяас. Урлагийн арга хэмжээнүүдэд одоо омогшил гэж нэрлсэн баха. Би тэг санаж байна.
тэр зохиолыг маань бол илүү төлхөө тоглож харагддгийн. Тэгээд энд бол би бол маш их баяртай явдаг. Яагаад ийм зохиол бичиж өгсөн, яагаад ийм зүйлийг тоглосон бэ гэхээр угаасаа та бүхэн ч маш сайн мэднэ. Мөнх Эрдэнэ бол бас л их гоё тесэрсэн. Үнэхээр энэ бас гайхамшигтай дайчин ийм бүсгүүлд. Тэгээд өөрийнх нь зан характертай нь бас их төлхөө ойр юм болов уу гэж бодож өөрийнх нь маш олон тэр ерөөсө гар хуруунч гүцгэддгүү одоо ийм гайхамшигтай хурдтай тоглолтог бас уран бүтээлч. Тэгээд олон зүйлийг бодож л найзтай энэ зохиолыг бичиж өгсөн да. Эрд нь бол миний мэдэх юм бол за Монголд байгаа ер нь ятгч дотроос хамгийн сэтгэлгээтэй, хамгийн дотортой, хамгийн уран бүтээлч одоо байдлаар тоглодог ийм одоо ятгчин уран бүтээлч юм байна. Тэр хүний тоглож байгаа тэр сэтгэлгээ, тэр хүний тоглож байгаа ур чадвар, тэр ятгандаа өөрөө хандаж тэрэндээ уусч тоглож байгаа тэр байдал бол үнэхээр хүн болгоны сэтгэлийг татдаг. Яг тэгэхээр манай одоо энэ студ дээр Наранбаатар ах юм аа бүхлөвтэн CD орж ирсэн, 2 CD. Тэр CD-ийн дээр Мөнх Эрдэнэ маань ирж шамнартайгаа тэр найруулгуудыг тоглож явах. Би Мөнх Эрдэнэ одоо яаж тоглодог, яаж юмда идэвх дайчин байдаг. Тэр бүх одоо нарийн урлагт хайртай, урлагт одоо үнэн сэтгэлээсээ тэр ятгандаа яаж сэтгэлээ зориулж байгаа тэр бүх сэтгэлийг нь би олж харсан л даа. Үгээр хэлж боломгүй мэдрэмж тийм сайхан илэрхийлэл хөгжмөр дамжин хүнд хүрдэг. Энэ сайхныг хүмүүнд түгээж сэтгэлийн амар амгалан бэлгэлэн явдаг хөгжимчин бүсгүй маань зөвхөн хөгжмөдөөд уран бүтээлийн туурваа зогсохгүй ятга хөгжмөр хөгжмөдөх ур чадвараан өвлүүлэн уламжлуулах, сурган хүмүүжүүлэх, түгэн дэлгэрүүлэх үйлсэд өөрийн хувь нэрээ оруулан 2010 оноос хойш Монголын урлагийн ирээдүйг бэлтгэх гол үүр уурхай болсон Хөгжим бүжгийн коллежид багшлан үргэлжиллэн бэлтгэн өөрийн шавнараараа бахархан яваа сурган хүмүүжүүлэгч багш бас судлаач юм. Бүжгтэй бол их сайн хариуцлагатай багш хүний ёс зүйтэй зарчимтай их сайн ажиллаж байгаа. Ер нь бол бид одоо нэгэн ихтгэл найдлага тавьж байгаа. Энэ жил их жишээ нь одоо засгийн газрын хүндэт шагналыг одоо мөнгө мод шагналыг хөгжимчний төрлөөр хүртсэн байгаа. Ер нь бол нөгөө жилээс жилд улирлаас улиралд өөртөө ингэж шаардлага тавьж багшлахаас гадна сайн тоглооч. Багш нь бол өөрөө сайн тоглооч, шавьдаа үлгэр болдог байх их гол үзүүлэлт бол манай Мөнх Эрдэнэд байдаг. Багшлна гэдэг чинь бас их зүй ажил. Яг жинхэнэ уран бүтээлийн мөр хөөсөн хүнд багш ажиллаж бас нэлээд хэцүү ажил шүү дээ. Их цаг авдаг, их хөдөлмөр зарцуулдаг. Энийхээ ажгаар уран бүтээлээ хаяагүй. Европын урлагт суралцаж их олон жил ингээд гадаадд суралцж байхдаа хөгжмийн консерваториудыг буюу хөгжмийн одоо сургалтын байгууллагуудыг харахад яг манай Мөнх Эрдэнэ багштай адилхан гоцлон тоглоучийн ажлыг одоо багшийн ажилтай хослуулдаг тийм хүмүүс бол хамт олонд бол үнэхээр цөөхөн байдаг. Ийм учраас би дахин давтаж хэлэхэд манай Монгол оронд ятга хөгжмийг энэ өндөр зэрэгт эзэмшсэн гоцлон тоглоучийн хувьд бол 10 жилд гарсан ганц одмын юм уу гэж би боддог. Гайхалтай сайхан хөгжимчин, сайн хүнээс гадна маш сайн багш. Өөрөө сайн бижиж хүн сайн өгдөг. Өөрөө хүнд тусалдаг байж хүнд тусах аргыг шавнартаа заадаг. Шавнарыгаа бол бусд тустай, эрдэмтэй, мэдлэгтэй, чадвартай хүн байх юм чиргэл шавнартаа хэлж өгдөг. Мөнх Эрдэнэ сургуульд ирснээс л хойш ятга хөгжмийн ангид л Мөнх Эрдэнэ дээр л энэ хүүхдээ оруулъя. Энэ хүүхдийг минь оруулж өгөөч гэсэн эцэгийн тоо маш их ихсэн. За одоо ч гэсэн одоо Хөгжим бүжгийн коллежийн ятга хөгжмийн сургалтын одоо ихэнх цаг нь одоо манай Мөнх Эрдэнэ дээр байдаг. Яагаад гэвэл тэр хүүхдүүд өөрсдөө ингэж хүсэж ирдэг учраас бид нар тэр багш дээр нь энэ хүүхдүүдийг суралцуулдаг.
А энэ тэтгэлэгч манай мөн хэрэгт алдтгүй. Яа тэгэхээр тэр хүний тэр хүүхдүүдэд өгч байгаа мэрэгжлийн тэр чадвар өгөөж тэ үр дүн бол маш гайхалтайгаар харуулдаг. Өнхөрдний араас болоод хөгжимч таагч ин, оюутнуу таагч ин, хүүхдүүд таагч ин. Энэгээр бол манай мөн хэрэгт үнэхээр бас чадварлаг өндөр түвшний хөгжимч байна, уран бүтээлч байна гэдэг энэгээр бас баталж хэлж байна. Мөнхөрднийг бол ер нь одоо энэ сайн ятгч нь одоо гарч ирснээс хойш энэ ятах хөгжимчд бол илүү сайжирсан гэж хэлж болно. Ягаад гэвэл үлгэрлэн дуурайх, манлайлах тийм хүмүүсийн нэг бол яг харахгүй бол манай бол мөнхөрдөн. Ийм учраас дараа дараагийн ятгууд мөнх тогтох, за Жамал Дорж, за манай Амбар Байсгалан, за Солонго одоо ингээд дараа дараагийн одоо дүүнөр ятгч нь бол маш их сайжирч бол гарч ирсэн. Түүнийг зай харга зүүн хувьд хинтэй ч зүйрлэшгүй. Сайн заавар зөвлөгөө өгдөг хэмээн Шав Нарын бахархан ярьдаг. Одоо мөр дээр жив анхтар уралдааны тэргүүн барийн шагналт. За тэгэл тэр 2010 онд болсон гомор ул урлагийн дээд одоо энэ шагналыг хүртчихсэн. За мөн саяхан гэхэл одоо мөнгөн мод шагналыг бас ингээд хүртлээ. Гихмэтчлээ. За тэгтэл одоо өөрийнх нь гаргасан энэ сайхан туршлагаас уламжлал одоо 14 онд Орос улбад улсын найдал 2014 олон улсын үндэсний хөгжимчдийн уралдаанд намун гэ шавн грампри шагнал мөн босож шавндэр 1 2 3 дугаар байрын шагнал. За тэгэд мөн сая зохиогдсон энэ жил зохиогдсон Орос улбад улсын Красноярск хотод зохиогдсон Надяштай олон улсын үндэсний хөгжимчдийн уралдаанд намун дайр гэдэг охин нь одоо мөн 2 дугаар категорид нь тэргүүн байр гихцэрэг одоо шагналуудыг хүртлээ. Тэгэл энэ бол яг тэр энэ хүний одоо тэр их хөдөлмөрч, тэр их өгөөчтэй, тэр их олон шанараар өөрийгөө хүрээлүүлсэн тэр мундаг багш гэдгийг бол одоо энэ дээр ингээд харуулж байгаа. Гэгээн мөртэй гэрэл цацруулсан сайхан сэтгэлтэй эгэл даруухан энэ бүсгүй Монголын хөгжмийн урлагийн түүхэнд өөрийн гэсэн орон зайгаан бардам бүрдүүлсэн гайхамшигтай хөгжимчин төдийгүй айлгэрийн эзэгтэй хүний сайхан хань хүүхдүүдийн сайн ээж. Миний гэр бүлийн яз шарга, амин харийн амин домог. Миний гэр бүлийн яз шарга. Түүний амьдралыг тэр чигтэн урлагийн орчин гэж хэлж болно. Тэд бие биенээ туршиж тулан хоёр сайхан хүүхдийн ижил аав бололцсон. Амьдралын зовлон жаргал бүгдийг хуваалцсан. Хамтын амьдралаа утга учиртай тэгш дүүрэн байлгаж чадсан. Өдөржин сайхан хантай билээ би. Бүрдийн итгэлт амьдралтай билээ би. Тэн сайхан бүрдсэн юм болхоо. Миний найз чинь их даруухан, би тэргээр л их бахархдаг. Энэ их нэр хүнд, энэ их гавьяц суутай, энэ их олон хүний энэ сайхан эсвэл одоо тэр бүх юм нь энэ хүнд ингэж тэр ухаалгаар байх, ухаантай байх, өөрийгөө зөв авч явах тий тэр бүх чанарыг бий болгох юм болов. Их л тийм даруухал хүндээ бод. За тэгээд их тайван, дөлгөөн. За тэгэл их гоё шанарууд би найрсаг. За тэгээд маш их хөдөлмөрч. За нэг ажлыг ингээ хийлээ гэхэд тэр ажлын ард таста бүр эцсээ хүртэл бүр маш өндөр төвшөнд тэгж хийж ээж тэр хүний санаа нь амардаг. За тэгээд тэр болгоны нь одоо ингээл бид нар цуг ажиллаж байгаа мөртлөө тэр болгоны бид нар харж дуурайж одоо тэр хүний туршлагаас суралцаж ингэж явдаг. Мөнхөрдний авьяасыг хосгүй гэхээсээ баг суу бүлгийн тухай холбож ойлгомоор байдгийн. Яагад өгөхын зэрэг түүний энэ цөөхөн жил гадна дотн маш их үр дүнтэй, маш их халуун сэтгэлээр Монголын ард түмний язгуурын соёлыг зүрхнээсээ мэдэрч ингэж ажиллаж байгаа гэр бүлийн дотор байгаа утгаар нь нэгдүгээрт, хоёрдугаарт өөрөө энэ зовлон жаргалыг биеэр үзсэн ийм хүн юм. Тэгэхээр энэ хүн өөрөө энэ хийгээд байгаа ажлын хийх гээд байгаа ажлынхаа цар хүрээг харахаар энэ хүн өөрөө их бодсод ваа хүн юм.
бодсодваа хүн гэж ямар хүний хэлдэг ихэн зэрэг ерөөсөө өөрийнхөө үйл амьдралыг бусдын төлөө. Тэгэхээр өнөөдөр урлагийн тайзан дээр тоглолт хийж байгаа хүмүүс, энэ олон сайхан жүжигчин, олон сайхан дуучин ингээл уран бүтээлээ ингээл яваал нэг тоглолт хийгээл, биенээ дэмжээл, том орчин бүрдүүлээд энд нэг сайхан юм яваад байгаа. Энэ монголчуудын нэг сайхан, хамгийн сайхан чанар энэ болвол. Энийг болвол жишээ нь манай ардын уламжилт соёлд болвол мөнгөөр амьдрах биш, өнгөөр амьдрах гэж хэлдэг. Тэр өнгө гэдэг нь цаана юу байдаг юм хэн зэрийг энэ зүгээр нүдэнд харагдах өнгөний өнгө биш. Өөрөөр хэлвэл бусдад гаргадаг сэтгэлийн өнгө. Миний хувьд бол хинтэй ч эвтэй, ийтэй хэний ч төлөө сэтгэл зүрхөө зориулаад өөрөө туслая гэдэг үедэг хинч юу ч гэсэн тэрэнд л татгалзаж яхих юм хэрэгтэйг бол мэдэхгүй юм байна. Тэгэл нэг уран бүтээл дээр ажиллах юм бол магадгүй нойр хоолоо муртаад одоо тэгэл тэргийл ард нь гарахын төлөө зүтгэдэг. Тийм учраас мөнх эрдэнтэй нөхөлж байгаа нөхдийн чарсан, харьцаж байгаа хүмүүсийн чарсан, тэр хүний тухай ярьж байгаа яриавч сонссон мөнх эрднийг бол хайрлахгүй байх аргагүй. Тэд хамтдаа нэгэн сэтгэлээр зүтгэж эртний нүүдэлчдийн алтай ятга, ахуй их ятгыг сэргэн хөгжүүлэхэд үнтэй хувь нэмэр оруулж, монголчуудын эв нэгдлийг бий болгоход урлагийн гүйцэтгэх үүргийг бодитоор мэдрүүлэхээр үндэсний өв тээгч алтай хамтлагийг үүсгэн байгуулж, өлгийн нөөсн гарган хөлд оруулж өсгөн бойжуулж яваа сайхан сэтгэлтэй ховорхон гэр бүл. Оруулж ирэл ингээд ятганд янз бүрийн баяжилтуудыг хийж байна. Гихмичлэнгийн уран бүтээлийн одоо амьд тийм санааг бол байнга гаргаж ирж байдаг. Ийм сайхан уран бүтээлч. Тэгээ мөнх эрд нь бол Монголын ард түмэн заяасан одоо бас ховорхон төрсэн ийм хөгжимчдийн нэг л дээ. Ийм гайхамшигтай ажлыг гардаж хийж явна гэдэг бол бас том ажил. Энэ бол гэр бүлэрийн энэ сайхан хөгжмийн төлөө, ирээдүйн төлөө, манай ирээдүйн ятгчдын төлөө өөрсдийнхөө зүрх сэтгэлийг зориулсан ийм сайхан хоёр гэр бүл. Энэ ардын язгуур урлаг, ардын язгуур хөгжмийн энэ аялгуугаар хоёлаа зэрэг амьсгалж байгаа, амьсгалж ажиж амьдарч чадчих байгаа энэ хоёр маань нэг гэр бүлийн хүн учраас бас юмны цаашд нь хийх учир утгад нь энэ бас их залуур болж байгаа гэж би итгэж явд юм да. Ард түмнийхээ төлөө хар бага наснасаа л одоо ид хийж байгаа. Ид одоо нэг дэлбээ нэг бүрэн тэний дэгшгэл ажиллаж байгаа хүн шүү дээ. Үндэсний хэл соёл урлаг бол улс орны тусгаар тогтнолын баталгаа гэдэг. Тиймдээч улс түмний эх орноо гэсэн сэтгэлийг сэргээх агуу том зэвсэг бол урлаг. Тэр дундаа үндэсний урлаг гэдэгтэй хинч маргашгүй. Тэр ч утгаараа үндэсний урлагийн төлөө, язгуур өв соёлын авч үлдэхийн төлөө амь амьдралан зориулан яваа энэ гэр бүлийг эх орон газар шороо эв нэгдлийн төлөө тэмцэгчид ч бас дэмждэг билээ. Монголын төдэгөө дэлхийн хүнд төрлөختний соёлын өв болсон одоо хүн нөөгөрний боломтдог ноён уулын тэмцэлдэр маань ирж алтан хамтлаг маань 40 мянган жилийн дэртэх өв соёлыг тээж яваа монголчуудын эв нэгдлийг харуулсан тойрон мужийг ноён ууланд анхудаа гүйцсэн. Тэн дээр мөн давхар алтай ятгыг ихшгэлүүлсэн. Энэ давхар газ уулаас газар нутгаа гэж байгаа нутгийн зон олон болон дэлхийн хүн төрөлхтөнд маш сайхан сэтгэлийн дэм болсон. Тойрон мужиг нь монголчуудын эртний зан заншил химээ нийлүүлж, хим дэмээ нийлүүлсэн. Одоо монголчуудын зөвхөн бүжиг төдийгүй энэ маш том төвх соёлын өв нэгэн зүгт монголчууд нийлж нэгдэж чаддаг урлаг соёл болон зан заншлын одоо маш том язгуурын зүйл гэж бодож байна. Монгол улсын оршин тогтны үндэс болсон одоо ч гэсэн цаг үед амьдарч байгаа бид нэр хойч үедээ өвлүүлэн үлдэх ёстой, зайлшгүй үлдэх ёстой таван тусгаар тогтнолыг гэж байдаг тийм ээ. Тэрний нэг болох соёлын одоо
өвийн тухай асуудал өнөөдөр эргэж байна. Өөрөглөв соёлын өв гэдэг нь монголчуудыг дэлхийн нийтэд үнэхээр урт удаан оршин тогтсон үндэстэн юм а гэдгийг баталдаг. Өөрийн гэсэн онцлогийг агуулдаг юм зүйл. Бид бол энэ гэр бүлийг таван тусгаар тогтлын нэг болох соёлын өвийг хамгаалж, тээж явж хойч үлдээ өвлүүлэн үлдээ хинтлөө тэмцэж байгаа гэр бүл гэж ойлгодог. Эцсийн үндэ Монгол монголоороо оршин тогтнох шаардлага шалтгааныг бид өөртөө тээж яваа улс гэж ойлгож байгаа юм аа. Хөгжим сонсох, хөгжимчин байна гэдэг бол 6 цэнгэлийн зүйл биш. Үндэстэн байхын, үндэстэн байж тодорхойхын, үндэстэн байж онцгойхын, үндэстэн байж хөтлөхын нэг одоо татах хүчин гэж ингэж ухаарах ёстой юм шиг байдаг. Энэ ятаг хөгжмийг маш их техниктэй, маш их сайхан уянгалаг, маш их сайхан чадварлаг хөгжим болох юм дээ. Зорилгод нь бол одоо энэ хүн одоо ажиллаа яг эд эхлээд явж байгаа, эд авьяас нь одоо ард түмэнд одоо мэдэгдэж байгаа, ард түмнийг одоо баясгаж байгаа, одоо энэ бусад хөгжимчдийг хойноосоо дагуулсан одоо ийм сайхан мундаг хөгжимчин гэж би одоо боддог. Өөрийнх нь тоглосон тоглолт бүхэн, тэр хийсэн номер бүхэндээ эзэн болж чаддаг. Тэрний сэтгэл зүрхнээс гарсан утс бүхэн үйл явдлыг үүлийг илэрхийлдэг. Тэний инээж байгаа байдал, тэний тоглож байгаа сэтгэлийн тэр утсыг, хүний сэтгэлийн утсыг хөндөж байгаа тэр урдчсан одоо үүндээ гарамгаалдаа. Сэтгэлээсээ тухайн хөгжмийн утсыг дуурдаг. Өөрөөр хэлбэл утсыг нотыг тоолоход нэг нот тоглох биш. Тэнд нэг утсан дээр хэд хэдэн тоо өнгийг бол зэрэг гаргаж тоглодгоороо үнэхээр гайхамшигт. Өнгөрөх тусам үндэсний урлаг, язгуур өв соёлын үн цэн нэмэгдэж, монголчууд үнэт өв соёлороо дэлхийд гайхагдах болсон энэ цагт онгод хиймэр авьяас чадвараараа энэ цагийг эзэгнэж яваа эгэлжирийн эрхэмсэг сайхан монгол бүсгүйн илүү дутуугүй зан айл, эрч хүчтэй хөгжмийн их шиг монгол түмнээн уйраасаар ухааруулсаар. Мөнх Эрдэнэйг бол энэ 21-р зууны Монголын хөгжмийн нэг хөгжмийн зэмсгэр Монголын хөгжмийн зэмсгийг оройлон манлайлаж дэлхийн түвшинд өөрийнхөө үгийг хэлсэн энэ Монголын хөгжмийн гол төлөөлөгчийн нэг гэж ингэж үзэх ёстой байх гэж бодож байна. Өмнөх үежиж өнөөдөр байдаг, өнөөдөр үежиж бид ирээдүгөө төлөвлөдөг. Тийм учраас өмнөх ахмадуудынхаа уламжлалыг хадгалаад өнөөдөр өөртөө шингээж яваад шанартаа салгуулад явж байгаа мөнхөрдний энэ ажил үйлс бол одоо үнэхээр ингээд үржлэл явж байгаа хязгаарч тасрахгүй юм үйлс юм да, сайхан үйлс юм да. Энэ өөрийнх нь өгсөн нэр шигэ өөрийнх нь үйл ажиллагаа нь мөнх Эрдэнэ байхаа хаал гэж би бодож байна. Ялдамхан энэл төрхөндөө ятгчин эгэл заяандаа дүүрэн жаргалт тай байж хатан ятгийн ихшгээр хан хорвоог уйраан аргадсан ховорхон авьяастай эгэл даруухан энэ бүсгүйн өмнө Монголын шин цагийн ятгийн урлагийг дэлхийд дэнслүүлж мянган жилээр тоглогдох буурал түүхтэй ятг хөгжмийн хөгжилд оруулах үнэлж барашгүй их үйлс бүтээлийн гэгэн зам тотхом байна.